Монгол Улсын цалин ёсны бүтцийн судалгааг олон улсын нийтлэг жишиг аргачлалын дагуу хөдөлмөрийн яамны харьяа хөдөлмөрийн судалгааны институтээс өнгөрсөн онд явуулсан байна. Судалгаанд орон нутгийн 711, Улаанбаатар хотын 1002, нийт 1731 аж ахуй нэгж байгуулгын 28763 ажилтнууд хамрагдсан байна. Эдгээр ажилтнуудын 51% нь эрэгтэйчүүд бол үлдсэн 49% нь эмэгтэйчүүд юм. Ингээд судалгааны дүнгээс үзэхэд 2013 онд улсын дундад цалин 529 сая төгрөг байсан байна. Энэ судалгаагаар бол үндсэн цалин, ийгэд хувьсах цалингийн одоо хэлбэлзэл, динамик өсөлтийг одоо өөрчлөлтийг харж үзэх зорилгоор хийсэн байна. Энэ судалгаага бол цаашд бид нар бол 2 жилийн татамжтайгаар хийж цаашд өөрчлөлтийн ямар өөрчлөлт гарч ийн гэдэг дээр нь бол бас дүн шинжилгээ хийж явахаар төлөвлөж байгаа. 2013 онд хөдөлмөрийн яамны харьяа хөдөлмөрийн институтын газраас хаансан цалин өсөлтний тухай судалгааг бол хийсэн байгаа. Тэгэхээр энэхүү судалгаа нийтдээ бол 1730 гаруй аж ахуй нэгж байгууллагууд бол энэ судалгаанд бол хамрагдсан байт юм байна. Тэгэхээр ер нь судалгаанд хамрагдсан бас аж ахуй нэгж байгууллагуудын бүцээр нь аваад үзэх юм бол 56.3% нь хариуцлагатай хувьцаат компанийн 23.8% нь бол төсөвт байгууллаг, 7.7% нь бол одоо төрийн бус байгууллаг, харин үлдсэн 4% нь бол хувьцаат компани, мөн орон нутгийн өмчөд үйлдвэрийн газар, нөхрөлтийн хоршиг гих мэт газрууд бол энэхүү судалгаанд бол хамрагдсан юм байна. Тэгэхээр эдгээр энэ цалин өсөлтний судалгааг бас бид бүхэн графикаар бол үзүүлэхээр бол бэлдсэн байгаа. Тэгээд ихний графикийг бас үзэж та бүхнээ сонирхуулъя. Тэгэхээр их манай улсын дундад цалин бол 529 сая төгрөг бол байгаа гэсэн ийм судалгаа бол гарсан байгаа. Тэгэхээр бүсээр нь аваад үзэх юм бол баруун бүс нь 405 мянга, хангай бүс нь 415 мянга, төвийн бүс нь бол 437 мянга, харин зүүн бүс нь 394 мянга байгаа. Тэгэхээр энэ нь яагаад Улаанбаатар ийм их үзүүлэлтэд гарсан бэ гэхээр Улаанбаатар бол одоо ажил олох болон мөн ажлын байруудаа хамгийн их байдгаараа бас ингэж гарсан гэдэг үзүүлэлтэд гарсан. Тэгэхээр улсын дунджаас Улаанбаатарх бол 63.1 дахин илүү бол энэ дундад цалин бол гарсан байгаа юм аа. Харин дараагийн графикаас бас нэг сонирхолтой мэдээлэл өгөх хэрэгэн. Тэгэхээр энэ нь юу вэ гэхээр тэгвэл манай улсад ажиллаж байгаа гадаад ажилчны дундаж цалин бол 1 сая 772 мянган төгрөг бол байт юм байна. Тэгэхээр энэ нь одоо олон улстай харьцуулах юм бол бас хэд дахин бага үзүүлэлт гэдэг нь судалгаанаас бол харагдсан. Тухайлх юм бол Монгол Улсын хувьд уулуурхан олборлолтын салбарт ажиллагчдын нийт цалингийн дундаж буюу хамгийн өндөр нь 1 сая орчим төгрөг байхад Герман улсынх 8 сая 94 мянга буюу 8 дахин өндөр байт юм байна. Харин Англи улсынх 2 дахин их одоо өндөр үзүүлэлт байт юм байна. Харин манай улсын эрэгтэй эмэгтэй хүмүүсийн цалингийн ялгарлын хэмжээ одоо ямар байдгийг одоо син графикаас бол үзүүлээ. Эрэгтэйчүүдийн дундад цалин бол 555 мянга, харин эмэгтэйчүүдийнх нь 500 мянга байт юм байна. Энэ нь болохоор Монгол Улс эрэгтэй нэмэгтэй хүмүүсийн цалингийн ядуурлаад одоо хамгийн багатай гэдгээр дэлхийд бол хоёрт орд юм байна. За дараагийн графикаас юу үзүүлэх гэж байна вэ гэхээр ажилтнуудын үндсэн цалин салбраар нь аваад үзэх юм бол уул уурхайн салбарын хамгийн өндөр буюу одоо 871 мянган төгрөгийн цалинтай байдгаа гэдэг нь бол энэхүү судалгаанаас бол харагдсан. Харин хамгийн бага нь мэрэгжлийн шинжлэх ухаан болон техник үйл ажиллагаа явуулдаг одоо салбар нь 586 мянган төгрөгийн одоо дундад цалинтай байдгаа гэдгийг бол хэлсэн байгаа. Тэгэхээр энэ бол 2013 онд хийгдсэн судалгаа бөгөөд эдгээр энэ цалингийн одоо хэмжээнүүд нь бол одоо тухайн хүний үндсэн буюу дундад цалин одоо гаргаж ирсэн гэдгийг бол дахин нэг сануулах хэрэгтэй байна. Энэ нэг судалгаанаас харж байхад бол уул уурхай чиглэлийн мэрэгжлэлтэй салбарын мэрэгчлэнүүд одоо ажиллахсад бол бус салбаруудаас бол ихээхэн өндөр цалинтай яваад байгаа. За ер нь зөвхөн төрийн оролцоотой аж ахуй нэгж буюу гадны байгууллагатай хамтарсан байгууллагуудын ажиллагчдын цалин бол 993,100 төгрөг бас дунджтай байгаа. За энэ нь бол одоо улсын дунджтай харьцуулахад даруй 300,000 төгрөг. За тэгэхээр 2010 онд хийгдсэн цалин өсөлтний бүтцийн одоо дуршил судалгааны үр дүнг 20 дахь шатны судалгаа буюу энэхүү судалгааны үр дүнтэй харьцуулсан цалин өсөлтний өөрчлөлтийг авч үзэх юм бол ажлын одоо үндсэн цалин 2010 онтой харьцуулахад 2.3 дахин их буюу 298 мянган төгрөгөөр бол нэмэгдсэн байна. Тэгэхээр эндээс харахад ажлын сарын дундад цалин ажилтны салбар, байгууллага, төрөл, ажил мэргэжлэрээ одоо маш их ялгаатай байгаа нь харагдаж байгаа юм аа.